За ингээд нялх багт нь өсгөсөн ганц ачига аав ээж рүү нь явуулах хэвээр. Хүний хүүхэд авч багт нь өсгөнө гэдэг чи хайта нас дээр гарч хог юм да. Оо магна их. За сайн байна уу та? Сайн сайн байна уу? Сайн юу байна та? Тайван дөө сайхан зусалж гин үү? Аа? Сайхан зусалж гин үү? Юу зусалж гин үү гэж? Юу гэдэг? Сайхан зусаж байна уу гэдэг нь шүү дээ. Би мэдхгүй дандаа зусалж гин үү гэж яваад байгаа шүү дээ. Хүмүүс ч гэсэн урдаас хариулгаар зусалж जैन гэдэг ах шиг байдий. Буруу дуулаад идэв. Мөг сайхан Улаанбаатар явах гэж байгаа гэсэн үү? Харин тийм ээ. Ямар гоё юм бэ? Хэн нь Улаанбаатар хотод очиж үзээд хэн энэ жалгандаа насыг ордсон бол доо. Нэг Улаанбаатар яваад үтчихээс ингэ дандаа л бодох юм. Хүний хүүхэд хөрөнгөөртэй гэж интэх. Өө зайлуулаа. Тэгээд эмчилгээнд явж байгаа мó? Юу яриад байгаа? Бөөр нь хүрэнцсэн юм уу? Чи чинь ямар хаашаа юм бэ чи? Тэжээсэн бяруу тэрэг эвдэнэ гэж. Та энэ олж байна тах. Танаа хэдэн бяруунууд яг ингэх гээд байсан. Ямар тэргийг чи эвдсэн? Чи чи юу яриад байгаа юм? Би чи зүүрлж яриад байна шүү дээ. Гэхдээ зүүргүй яриач. Би ч гэсэн зүүрлж явж чадна шүү дээ. За нас дээр гарлаа. Та ингэж явж байхад мөсөн дээр мөнгө аяг болвол яана? Наадах чинь зөөр үг биш. Онсог. Юугаараа ялгаатай байна? Нэг нь таадаг, нэг нь зүүрэлтгээрээ. Аа. За та би юу удааж те тэгэл өнгөрөөд өгтөө. Та чи хөл гар чи эрүү саруул байгаа дээр алхаж яваач. Өнгөрч явж яах гээд байгаа юм? Үгүй чи жам ёсороо тэнгэр өдөө явдгийг байгаа гэж. Ваа энэ үгэн бас далавчтай болчлаа гинэ энэ. Сайхан залах юм а та нэрэ. Гэж нэр ястаа нэг. Эт насны өгсөнд ингээд ганцаараа үлдэх нь байна шүү дээ. Яана энэ үгэн бас бүхс настай байх уу? Тэгээ таныг өгөхөд 70 настай бүхстэй өгөө. Сайхан авч ийна өө нэрэ. Яста санаа сохорвол заяа сохор гэж чамааг л хэлэх баг. Хизээ вэ? Юу вэ? Балтаа ахын санаа заяа хоёр сохорчоо юу? Чи би зүйрлэж яриад байна шүү дээ. Зүүргүй яриач ин чинь. Оо мөнгө маань хэлээ. За сайн уу магна? Сайн юу вэ? За сайн санаа гаргаж ээж бай. Та чи намайг хот яваад өгөхөр эзгүүдийг өвөөг юм нэргэд тойрж байгаарай да. Хаагуур нь. Юу гинэ? Хаагуур нь. Салтаа гарна. Би багтах юм болоо Энэ ямар ядаргаатай юм. Ингэж яриад байгаа хүнтэй. За юм бэлдсэн За өвөө нь гарч нэг хоньны магсах бэлдээ. За. За. Ястаа нэг тэмээ гэхээр ямаа гэж байгаа юм да. За болоорой өвгөн минь. Та өтөө түрүүнээс хизээч ямаа тэмээний тухай яриаггүй шүү. Ястаа элчигний чихэнд атал хийсэн сэгсрэн ус хийсэн сэгсрэн. Тийм алтаан байна. Танаа өвгнийг явуулахаар нэр авч өгөх юм аа. За одоо гүшээ аваар бит ингэж хамаагүй тоглож байгаа ч. Хөөш. За хот явлаа шүү дээ. Гоё юм аа. Ээж аавтайгаа уулзсан гэр сэтгэл хөдлөөд байгаа. Гичтэй жилийн дээр очир яваад доо. Тэр Улаанбаатар хотод чинь вагон гэдэг юм байдаг л байх та. Үгүй чи нэг насаараа вогоо ярьлаа. Нэг вагон цууж үтчээл өгөх юмсан гэд дандаа л бодох юм. Нэг хямдхан мөрөөдөлтэй амьд шүү нэр. Тэр зах дээр нь ёстой юм болгон байдаг гэсэн тий. Тий гэсэн. Ногоон битүү түрээ ногоон хурганы ястаас усан цугаараа байдаг гэсэн шүү дээ. Тэр хоёр нь яагаад байдгүй юм бол Би яаж мэдх юм бэ? хөөш. А? Би болдгсон бол тэр Улаанбаатар гот руу очиад тэр захаар нь орж үзээд бүх гоц унраа солиод нэг өстөлнгээ засуулчаад энэ муу засаг дарга цэвлийн үг дээр нэг охинд нь харагдтал явах юмсан гэж бодох юм. Хамт явах уу? Надад даанч мөнгө байхгүй. Зардлыг чи би гаргая. Нэр нү Хандаа явчихад ирнэ. чи нэр нь тогтоогүй үз. Би тэнд дудах юм биш хоёлээ. Хөш. А? Намайг нэр нь засаг дарга боож гинэ. Яасан? Сургуулийн захиргаач боож гин. За. Чи өнөөдөр хэдэн настай вэ? Би 12. Би 25. Тэгэхээр сургуулийн захиргаа чи өдөр нэг ангид гिचнэн жил байлгаж гин. Намайг нэр олон жил улирааж гин да. Хэрвээ намайг 7 дугаар ангид орчих юм бол засаг дарга намайг сумын төвийн гачгаараа авна гэсэн шүү дээ. 6 дугаар ангид үү? Тий. А. За за за. Наа чи үл чам тохисон л ажил байл да. Биш би тэгвэл явж юм маань бэлдэж. Тэг тэг. Намайг нэр готавж явах гэж байгаа тий. За юм бэ. Би явлаа үгүй минь. За хаашаа явах нөхөө? Танд ямар хамаатай? Энэ нэрээ. За миний хөө юм ин бэлтчихлээ. За ишгүй дээ. За. За миний өвөө сайн бие явдсан шүү. За, өвөө. Хэд малаа эргүүлж гараа да. Өвөөний хатаа тэгэл өнгөрөөд өгөн шүү дээ. Би юу даач дээ. Уучих нү дээ. За за за. Тэр яг хуу аав ээжээ нэг аав ээж шиг хүндлээд үүнд нь ороо цайхан байгаарай. За за. Та сайн бие бодоорой мэдв. За. Хүн явлаа. За баяр. Баярлалаа. Баяртай. За. Сайн яваарай. За. Цагаан туяа юу амар сайхан хад байна Үри усны шагах юу амутраны шарга байна Самсан зорсон хэрэг Аава ээжээ би та хоёроос гуй. Одоо зүг хөдөөнөөс ирлээ. Та хоёр ийм байдалтай угтаж авах юм уу? Би яах вэ? Энэ ээжтэй хэлэлт энэ ээж чинь муухай ажиллаад байгаа үстэй энэ чинь. Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Би худлаа байж чадахгүй заа юу? Чи салаа явчаа үсттэй. Үгүй яах вэ? Хүүг ирээд явтал нь салаагүй юм шиг байж ийл та энэ чинь. Аава ээжийн тэнийг аашиг уучлж чачтээ. Үгүй яах вэ? Уучлж болно л да. Энэ тэгээд энэ ээжигээ хараад өөрөө тэнийг зан гаргаад байна шүү дээ. Ээжээ аав таны анхны хайр штэ. Болцсон гэд байна. Ээжээ. За ирээ. За, Одоо хүүхдээ бид ингээд гадна үш ингээд байж юм юу одоо яах вэ? Тэгээд тэр халаад малаад нь хаанагаа илээд марцсан. Одоо баларч юм а нэрээ. Хурдлаарай жовтаа чи. Энийг өмсөөчдөг. Я я я я я. Бушуулаачтай ирээд тэрврээчтэй. Үгүй тэрврээд өгөөч. За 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 за. Миний юм хүү чи ямар том болов дээ. Ээ, иви иви хүүгээ харсан чи ямар сайхан юм бэ энэ чи. Сайн байцгаана уу? Сайн сайн. Энэ мах өвөө гэсэн. Оо аав навь аав навь миний хөө. За ээ хөрх ямар сайн. Энэ дотор цагаан идэ байгаа. Өө зайлын ээж нь оруулъя. За ээж хичээх юм. За ингээд сайхан амьдраад ээжтэй. Вау! Яна! Аава ээжээ. Яасан бэ? Юу ямд юу байгаа юм бэ? Ой! Гэхдээ миний хүү чи тамхи татдаг болоо юу та? Харин тий. Үгүй аваач. Аваа тэрэ чи яана? Хайж байж миний хөө. За миний хөө ингэж болохгүй. Аав ээж дээр ирсэн хүүхд чинь ингэж тамхи татаж болдгоо байхгүй да энэ чинь. Тэ миний хүү чи нэрээ ямар том болов вэ? Ханагаа аав юм уу хаа хүү? Ханагаа дэрэ. Нээлги нээлги ээжийн сайхан үр нь хаанагаад байна. Аавын сайхан үр нь ханаагаа байгаа юм. Миний хүн хаана юм чинь вэ? Хаана байна? Нээ бодлого нээ бодлого дээр яа бодлого аавын хүн хаана. Ой энд байна. Та хоёр чи сохорчоо юу солиорч юу? За. Сайхан миний хүү чи. Өө сайн уу миний хүү? За. Өлсөөд байна. Өө тий. Оо хоол. Одоо хоол хийстэй. Хоол хийн. Аав ээж ингээл хамттай хоол хийсэн ч хамттай цай ч хамттай сайхан байгаа миний хүү. Тий. Ингээл яваад байгаа шүү. Яваад байгаа шүү. Явъя ханаа. Тий. Хүн чи өөдлөхөөрөө нэгэндээ уусдаг гэдэг яг ингээл явж байгаа. Яг хийлээж юу. Оо ээж өөр ямар гоё юм бэ? За одоо ингээл гэр бүлэрээ нэг хад жаргалтай амьдранда. Хүүе мүдүүгээ ямар их санаа вэ? Жохон байхад нь тэрвэл өмсөл, үнэрлэл ямар гоё үнэртэй байсан гэж юу. Ганц үнэрлэл чи да ястай сайхан сандсан байна штэ. Миний төвсөнд очих. Тэгээд хоёлаа хотын гудамжаар зугаалъя. Ялчихнаа дэлгүй шсэн. Яаси? Ээж аав хоёр ягаас алсан. Яна мэдсэн юм уу? Юу мэдсэн юм бэ? Мэдрэл мутан байгаа юу? Та юу хийжсэн? Өө хичиж яах вэ байжлээс л та. Байжлээс гэж зав гаруул тэнэл завсар гаруул идэлээ. Зай гараад баранд очиод байгаа яа дий. Хөө яна их чинь бар мар мэдхгүй. Үгүй бар мэдхгүй би таны мэдгүй санаа юу? Та энийг Facebook сөгөөдөр таны бааранд авсан далжигсан зураг нь өөр юм байдаг. Бар мэдсэн юм. Хүй мэж яах гэдэг. Очих гэж басаад яашиж. Хүүхэд болгон математик чадахгүй. Ирээдүйд эцэг болно. Өнөө өгшөө сугамжээс гээсэн мэдв. Энэ нэрээс Даваа би байж шин. Алан шүү. Секси чи. Ажил төрж гэж. Сургууль сая сур. За. Нэг нэг партийн сүгэн. Явах гэдэг. Орцаар юм си. Тэ мод. Үгсний ч мод наач маад байна мэдв. Орцаар дөрөнд ч. За. Гөө заач гэж миний. Алан шүү. Орооч. Ээ бурхан нэ болох ээжэн болох юм байгаад та миний хүч. За маань. Шүл үү миний хүү. Наач яаж хоолоод авд. Юу гэж байгаа Та юм? нар чи сад сарнаад яагаад байгаа юм бэ? Өө хөрхий. Мэдсэн юм уу? Юу мэдсэн юм гэж. Суунаана. Одоо сад сарж идэг цаг уу? А? Та на байж байгаа царай зүсээ хардаа. Эй чаавас гэж. Тэр аримтай нэг анги гэвсэн. Ямар ариун? Их хурлын гишүүн. Нэр тийштэй манай анги штэ. Тэр хүн чинь төр төшөө явж байна. Та хардаа өөрийгөө бүшгөөгийн үлгэр дээр аламс бай. Та нарын баасан шиг бэлтгэж өө тэр уулын бохор халуун дарж хүүдэн гиснээ давж. Бид хоёр удахгүй өнгөрөөд өгөн заяа. Юу нэ? Бид хоёр өнгөрөөд өгөр та нар ингээд дөрөв дэш араас сууж байгаа юм. За. Чи дөнгөж ирчээд чигээ загнаад багсаа. Зэгнэгүй. Иви иви аргагүй та хоёр минь өстө уулзалтаагүй удсан ингэж уйлахаас яардаг юм чи. Цаашаа орооч. Юугаа хийгээ гүлэн гүлэнгээ орж ирээд идэв юм чинь. Яваач цаашаа. Энэ муу аавас ч болж хамаагүй болж байгаа юм. Бож бож ямар архи уучаад агсан тавьж байгаа юм. Чи аваад бүр Та өөрийгөө яаж чигээ бодоод үзтээ. Эрэгтэй хүнд ингэж чадхад дэрэгшин тогтохгүй. Аа? Хий биз дээ. Өөртөө жоо анкет вэ? Хүн өөртөө анкет авах хинч тань анхаарлыг ойлгож гинүү. Миний хөө чи яасан хэрсэн болсон юм. Амьдрал намайг ийм болгосон ээж. Ээ ивитэй иви ингэж үйлэлтгээс яадгийг та хоёр минь. Энэ ус уухгүй юу миний хөө? Ятаж ичээтэй ганц үнсүүлчээчтэй. Тэг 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 тэг. Тэг тэг тэгээд үнсээч. Үнсүүлэх ирсэн юм шүү. Ээж та өөртөө жоо анкет байл. Над өмсөн зүс үс толгойнхоо байж байгаа гэхээр эмэгтэй өвөн бож синс мис байдаг юм ааши. Бага. Тэгээд над толгойтой үсээ сэ сэнстэч. За. Үстэй байсан. За иви иви. Миний хүүчийг сайхан том ирэг болсон байж тээ. За тэгээд өвөө сайн уу миний хүү? Аль хүүгээ хараагүй ямар хот Уучлаарай. Ховор гардаг ирнэ нүдэмсээ жахан гаргачлаа. За зүгээрээ зүгээр зүгээр. Sit down please. За. За. Хоёулаа нэг эр улс шиг 5 үг сольчих уу? Юу? Эр улс шиг 5 үг сольчих уу? За тгий тгий миний хүүч яасан хөөрх юм бэ? За. Яагаад сад сарнаж юу болоод байгаа вэ? Үгүй сал сарнсан юм байхгүй шүү дээ. Энд чинь зүгээр яг айл гэрийн хооронд нэг явган та гიშгсэн мөрөө эргээд нэг хардаа. Би юу? Энийг биш ээ өөрийнхөө өнгөрсөн амьдрал гэж байна. Аа за. Та энэ амьдралыг зогсоох гэж яаж их мэрийсэн? Та энэ гэрийн тулгуур багна. Та хазаад бид нар дагаад хазаа нь ойлгож байна уу? Ойлгож байна. Өхөр минь суу би юм ярьж байна. Хэ миний хүүч харин цод цод хийгээд яасан хөөрхий ярьдаг болов энэ чи. Ер нь бол хайрлна гэдэг бол хайрлсан хүний амьдралаар амьдрахын нэр шүү. Аа? Юу аа гэж би юм ярьж чадгаа сонс. Хүүхэд болгон математикч болохгүй. Ирээдүйд эцэг болно. Өнөө хөшөө сухамдис хийсэн юм дүү. Сухамдлес гэж хэм бэлээ? Би яаж мэдгээд байгаа вэ? За. Аава. Өө. Хүүхнүүд алга шударга ярилцъя л та. За. Яг юу болохгүй байна, юу тарахгүй, секс тарахгүй байна. Юу яриад байгаа чи? А? Хүүхд чи бас ярих ярихгүй юм гэж байдгийг. Юу яриад байгаа чи? Зодохгүй юу? А? Хар дэлхтэй тавьж очиад орж ирэнгууд нь зодох нь уу? Энэ яасан цооцоо хийсэн үстэй болчихоо юм чи чи. Альта. Бано. Оо дарга уу? А би харин ингэсгээд одоо ажил руугаа очно. Энэ хүү маань харин хөдөөнөөс ирчээд Юун дажигнаад байгаа зүгээр ярьж. Аа за манай хүү яриг гинэ. Бано уу? Авин даргуу. Оо хүү нөө. Ирчээд эцэгтэйг хоёр өсөлөө сууж байна. Тэ. Энэ хүнд нэг амьдрах болцоогмоор байна хөө. Ажлаар дарамт шаллаа шүү дээ. Өөрөө чи их хурлын гишүүн гэсэн мэт. Нөхөр минь та нар дээрээ сууд болоход бид нар доороо гүйж болохгүй нөө. Юу нэ? Ямар том хөхтэй бэ? Солиороод. Хой. Юу яаж байгаа чи? Байна уу? Байна уу? Дарга. Дарга байна уу? Байна уу? Байна уу? Яаж байгаа чи? А? Яаж байгаа чи? Зодохгүй юу? Зодохгүй юу? Энэ яах гээд байгаа хүүхдээ чи? Аа, бидгийн залт. Хожигдгүн. Өстөө үдээд байгаа. Байж гараа. Хаалга тайлах яриад дуусаагүй шүү. Юу вэ? Хайш явлаа. Энэ авар хайш юм бэ чи? Захаас ирлээ штэ. Манай их чинь нөхөр шүү сална гэрээ. Хинээс? Ава. Оо. Энэ ах уулз. Оо за. Хинээс сална гэж вэ? За сайн байна уу миний хөө? Салнаа. Юу яриад байна? Сайн байна уу миний хөө? Сална. Юу салах яриад байгаа юм бэ чи? Чамаас сална би. Чи яаж намайг зовоох гээд байгаа юм? Юу? Чи яаж намайг зовоох гээд байгаа юм? Энд юу болоод байна? Гэхдээ энэ харин нэг айл хүн орж ирчихэл. Сална. Юу гинэ? Би чамаас сална. Юу яриад байгаа юм бэ чи? Тийм байхаа. Надтай их муухай ажиллаад байдаг гэсэн. За жавхлан бай. Чи зүгээр намайг баг дээрлэх шүү. За юу та хоёр. Юу яриад байгаа наа чинь? Би та хоёроос сална за. Юу яриад байгаа юм? Би сална. Чи чи юу яриад айл андуураад байгаа юм шүү. Ой. Байц энэ гэрт юу болоод байна? Сална. Аа. Та манай нөхөр шүү бити сална гэж гуйгарай. За миний хөө. Чи айл амтаа андуурсан юм шиг н одоо яв заа юу? За. Аа. Үгүй. Би салахгүй. Үгүй би салахгүй. Ой! Яагаад байгаа юм бэ чи чи? Би чамаас сална. Салахгүй. Сална. Аав ээж би яг үнэн хэлье. Энэ миний нөхөр. Юу? Би дөнгөж захаас ирсэн шүү дээ би. За сайн байна уу миний хөө? Сайн байна уу миний хөө? Юу ярьж байгаа юм бэ чи? Чи Монгол хүмүүс байна даа чи аль суу Юу ингэ. миний хөө аль шүү. Аль юм бэ? Ингэж хамаагүй ярьж болтгүй юм чинь. За энэ биш болоо явчлаа шүү. Бидний салаачтай би гуйж ин Би сална. Салахгүй гуйж штэ. Би сална чамаас. Салахгүй миний хөө. Хамаагүй салж сариг За болтой. чи аль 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 юу яа? Сайн суу миний хөө ингэж болтгүй за. Аав ээж би болоо штэ. Үгүй Би чамаас салахгүй. Чи хин бэ? Баяр маа. Баяр маа. Чамд ямар хамаатай юм? Яг ч мараад ирсэн. Би мөх сайхны анги чамд ямар хамаатай юм? За миний хөө тайвширч гаагар миний хөлтөд. За маа миний хөө тайвшир. Би чи салаачтай. Ингэж ярьж болтгүй юм миний хөө. Та нар шатаа юу салах тухай яриад байгаа бэ? Өрөө хөхтэй батаач. Юу хөөхөд? Юу өөр хүүхэд? Миний хүүхд хаа байна? Миний хүүхд хаана байна? Гэхдээ чи чи ганцаараа орж ирээ үдтэй. Хүүхдтэй орж ирсэн. Миний хөө. Хаана вэ? Хүй. Хүүш. Хүүхэд чинь энд байгаа. Аа муу бацаан буцаад орцсон уу? Гэхдээ чи чинь жирэмсэн юм уу? За болоо би юу захаас ирсэн юм аа юу? Гэхдээ чи хэлэхгүй яаж байгаа юм бэ чинь? Баяр багнаа. Гидсэн тгүүрээ батаач. Юу болоод байгаа юм? Яаж юм бэ чи? Юу болж байна? Алиг хилээчтэй чи хүүхд чинь жирэмсэн болсон байна. Ай. Миний хөө тайвшраа. Хөөе. Чи зүгээр үү? Ингээ танаа охин жирэмсэн юм уу? Би жирэмсэн юм уу? Юу яриад байгаа юм бэ? За аав Чи ч одоо хэлэхгүй яаж байгаа юм бэ? Ёстой уучлаарай би яг хэлэх гэжсэн. Яг үнэндээ бид хоёр 5 дугаар ангиас хойш үерхэж гэж байгаа. Болоорой. Би За яах вэ яах вэ? Тэр ямар хамаатай юм бэ чи? би 6-д ороогүй шүү дээ. За яах вэ? Тэр нь хамаагүй гэдэг хайр дур гэдэг чи яах вэ? Чи Би чиний анхны хайр чинь үсттэй. Бол. Засаг дараа Чүмжийн охиныг яах гэж байгаа чи? За тэр урдны яах вэ миний хүү? Хөөе, чи надад өхөн өгтлээ хамт амьдрнаа гэж амлаа үстээ. Би зах дээр явж тийм яриа явж явах уу? Үгүй чи наадах. За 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 тайвшаа тайвшаа чи охин яваад. Аава ээж би нэг юм хэлье. Хэрвээ энэ надаас салвал одоо би яваад амиа хорлоод үхлээ. Болохгүй миний хүү болохгүй. Ингэж миний охин ингэж болохгүй. Одоо яг ажил явдах юм бэлтгэв үү? Болохгүй миний хүү. Али ийшээ суу. Али би чамтай юм яриа. Та хоёр ч мөр хар багаасаа үерхэж нөхөрлөж эхэлсэн юм байна шүү дээ. Би дөнгөж 5 дугаар анги шүү дээ би. За яах вэ? Яах вэ? 5 дугаар ангиас үерхээ шохорох жоо тэгээд болно ахын ч гэсэн энэ хүнтэй чинь бүр 6 7-оос л ингэж би эвэндээ сэтгэлтэй бол та буруу ойлгоод би захаас ирсэн. Над ямар ч хамаагүй. Үгүй тэгээд салд захаас ирсэн чинь хамаагүй. Сал сарниж болохгүй. Хоёр та хоёр салнаа гэдэг чинь өөр хүүхэд өнчирнө гэсэн үг. Танаа охин нэр нь жирэмсэн юм уу? Юу гэсэн үг юм чи? Үгүй жирэмсэн л юм шиг байна да. Энэ чинь босхгүй миний хөө. Ойлгож байна уу? Би чамд амьдралын сайн сайхныг ярьж өгье. Айл гэрэгдэг чи хоёр биендээ итгэл сэтгэлтэй байх. Захаас ирсэн шүү дээ. За яах вэ миний хөө намайг аа ингээд уун гэж сонсч. Хайртай хосууд чинь бие биенийхээ үгийг сонсох ёстой. Цугтайн инээж, цууж уурлах ёстой юм байдаг байхгүй да ойлгож байна уу? Аха. Та ингээд вагон сууж үзсэн үү? Аха сууж исэн, сууж исэн. Тэгээд биш үү миний хөө амьдрал гэдэг чинь их сайхан. Анхандаа бие биенээ хараад дурлна, нэг гэрт орно, үр хүүхэдтэй болно. Амьдрал ямар сайхан гэж миний хөө. Вагоны билет нь ямар үнэтэй байдгийг? Үгүй яах вэ? Хатуу зөөлнөөсөө шалтгаалаад янз янз үгтэй байгаа л да. Үгүй чи ингэхэд миний яриаг ойлгож гин үү? Юу ч ойлгохгүй. Яаж ойлгохыг захаас орж ирээд ийм сонсоо сууж байгаа юм чи? За. Та ч яг ойлгомтой гэртээ байсан юм чи. За яг би чамд сайн тайлбарлаж өгье. Богоноор тайлбарлаж өгье. За юу? Богоноор уу? Тий. За тэгээд богоон гэдэг чинь богооны толгой чинь ардаа олон сайхан чиргүүл ачиж явдгийг. Тэгээ нэг ёсондоо юу вэ гэхээр тэр богооны толгой чинь эр хүн чи би гэсэн үг. Ардаа эхнэр хүүхэд дараагийн хүүхдээ ингээд амьдралын төлөө ингээд чирээ явдаг ёстой юм байхгүй да. Та богооны жолооч байсан юм уу? Үгүй би чамтай зүгээр богооноор л ярьж ийн л да. Ойлгож гин үү? Ер нь амьдрал гэдэг чинь сайхан штэ миний хөө. Ахын ч гэсэн их нэртэйгээ хар багасаа л үерхэж нөхөрлөж нэг гэртэл орсон. Үгүй яг айл гэрт нэг санамсаргүй явган хэрүүлээс болж би бинээ гомдох юм байдаг юм л да. Би хандаа ямар их хайртай гэж санана. Тэр минь байхгүй бол миний амьдрал юу болох вүлээ? Тийм ээ? Эр хүний ард вагоны чиргүүл чинь зогсож байна. Юу үсээ сэнсцээ. Хүүхдүүдээ бодооч. Чи одоо яаж байгаа юм бэ чи? Хинээс нь салахын тодорхой идэхгүй. Гичнээ хүнээс хүнийг салгачтай байж одоо. Ээж аав. Энэ хүн гэрлээ гэж ямар ч хамаагүй. Манай ангийн хүүхэд, манай найз. Тэгээд түрүүний нөгөө жирэмсэн мэрэмсэн. Би дөнгөж захаас орж ирээ байгаа чи. Тэгээд ямар ч Үгүй би салахгүй. Надаас битгий салаач тэтгэхүү би гуйж. Би чамд хайртай штэ чамгүйгээр яаж амьдрах юм хинэ. Ингээд байгаа юм да. Гэрлээ. Миний охин наашраа худлаа гэдгийг чи мэдчихэ. Наашир миний охин. Мэдчихэд ах чи мэдрэлж өгч байна арай. Йоо. Дүрдээ итгэхэд явж өглөөсэй. За хөөе. Хөөе. Гэтэ чи сая айгүй сайн жүжиглсэн шүү за. 5 дугаар ангийн хүүхд хошигруулах нөө дээ. Тэгээд дээрэс нь наад өмссөн хувцас чинь чамд ястай гоё зогчээ. Энэ бол миний сонголт. Миний сонголт зах. Яа ингээд илүү бүтэн гэр бүлээрээ үлдлээ шүү дээ. Тэглээ. Ингээд илдээ. Тантай ер нь хоёр үг сольд юм уу? За. Та надад тэр вагоныхон чиргүүлийг өгчөөч. Энэ богоны чиргүүлийг тэгж хамаагүй гэж болдгоо юм л да. Энэ чиргүүл чинь их үн цэнтэй юм байдгийг. Би уг нь сайн чирэн штэ. 4 дугаар ангид орлоо гачаар. Сайн бодооч аам минь аам. Явлаа. Яв яв. Тагэрсэн юм ясаар болов. Болсон. Баяртай. Манай гэрийнхаа. Ингээд эдний охин жирэмсэн юм болоо би жирэмсэн. Ямар ч байсан сайн найзтай маа миний хөө. Юу яа нэг бааштай цай чанж уух. За тийм. Төвөгдөө. Тэгээ бүгдээрээ сайхан хоол Үүний явлаа. Ирсэн ажилдаа чамжуулчлаа. Хэдэн мал хэзүүж байгаа. Өвөөч гэсэн. Явлаа. За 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 яв яв. Өө тэг тэг. Би явлаа шүү. Яваа. Яваач тээ. Явлаа штэ. Яв яв. Хончоод явъя л дээ. Та юу гэж бодлоо вэ? Муу үгээ эрен гол нь явуулах юм чи аль ийшээ суу. За аль. Ингээ халуун бүлээрээ цугларсан юм чи бүгдээрээ сайхан хоол унд хийж идээд Аль тгий сууч аль би явъя. Ой санаа. Өвөө рүү явуул яасан. Тэгээл дээ чи тгий бүгдээр явъя. Сайхан санаа байна. Ээж хоёрсаа гамарч. Игчтэй нэг хэдэн баяр шимгээд хэлээ. Явъя. Оо ханыгаа уучлаарай. Эр хүн байж ич жаахан түргэн ааш гаргачлаа. Яалаа гэжтэй. Энэ олон жил чамайг ойлголгүй явсан. Харин намайг уучлаарай. Би чамдаа хайртай. Баярлалаа. Монголын хошуу урлагийн Mask Production байна. Өнөө өгшөө сугамжаас гэлээ мэдв. Ой энэ нэрээс Даваалда би байж шин. Алан шүү. Секси чи. Ажил төр гэж. Сургууль сая сур. За. Нэг нэг партис үгэн. Яхах. Бос. Өрөөр. Наад өмс зүсээр юм си. Тэ мод. Үгсний ч мод наа чи маад байна мэдв. Орцоод өрөнд чи. За. Гөө заач гэж Алан миний шүү. Ороч. Ээ бурхан нэ болох ээжэн болох юм байгаад та миний хүч. За маань шүл үү миний хөө. Наа чи яаж хоолоод авд. Юу гэж байгаа Та юм? нар чи сад сарнад яагаад байгаа юм бэ? Өөх хөрхий. Мэдсэн юм уу? Юу мэдсэн юм гэж. Суунаа. Одоо сад сарж идэг цаг уу? А? Та на байж байгаа царай зүсээ хардаа. Эй чаавас гэж. Тэр аримтай нэг анги гэвсэн. Ямар ариун? Их урдыг шүү. Нэр тийштэй манай анги штэ. Тэр хүн чинь төр төшөө явж. Та хардаа өөрийгөө бүшгөөгийн үлгэр дээр аламс бай. Та нарын баасан шиг бэлтгэж өө тэр тэр уулын бохор халуун дарж хүүдэн гиснээ домж. Бид хоёр удахгүй өнгөрөөд өгөн заяа юу. Юу нэ? Бид хоёр өнгөрөөд өгөр та нар ингээд дөрөв дэш араас сууж болсон дуу. За. Чи дөнгөж ирчээд чигээр загнаад багсаа. Зэгнэгүй. Иви иви аргагүй та хоёр минь өстө уулзалтаагүй удсан ингэж уйлахаас яардаг юм чи. Цаашаа орооч. Юугаа хийгээ гүлэн гүлэнгээ орж ирээд идэв юм чинь. Яваач цаашаа. Эц эц. Энэ маавас ч болж хамаагийн болж байгаа ахсан. Бож бож ямар арх уучаад агсан тавьж байгаа юм. Тэгээд хамаад бүр Та өөрийгөө яаж чигээ бодоод үзтээ. Эрэгтэй хүнд ингэж чадхад дэрэгшин тогтох уу? А? Тийм биз дээ. Өөртөө жоо анкет вэ? Хүн өөртөө анкет авах хинч тань анхаарлыг голгож гинүү. Миний хүү чи яасан хэ? За за наа чи үл чам тохисон л ажил байл да. Биш би тэгвэл явж юм маань бэлдэж. Тэг. Намайг яарэ готавж явах гэж байгаа үү? За юм бэ. Би явлаа үгүй минь. За хаашаа явах нөхөө? Танд ямар хамаатай? Энэ нэрээ. За миний хөө юм ин бэлтчихлээ. За ашгүй дээ. За. За миний хөө сайн бие явдсан шүү. За хэд малаа эргүүлж гараа да. Өвөө яхтай тэгэл өнгөрөөд шүү дээ. Би юу даач дээ. Уучлах нү дээ. За за за. Тэр яг аав ээжээ нэг аав ээж шиг хүндлээд үүнд нь ороо цайхан байгаарай. За за. Та сайн бие бодоорой бид үү? За. Хүн явлаа. За баярлалаа. Баярлалаа. За. Сайн яваарай. За. Цагаан туяа юу амар сайхан хад байна. Үний усны шалах юу амутраны шарга байна. Самсан зорсон хэрэг. Аава ээжээ би та хоёроос гуй. Одоо зүг хөдөөнөөс ирлээ. Та хоёр ийм байдалтай угтаж авах юм уу? Би яах вэ? Энэ ээжтэй хэлэлт энэ ээж ч муухай ажиллаад байгаа үстэй энэ чинь. Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Би худлаа байж чадахгүй заа юу? Чийчээ салаа явчихаа үстэй. Үгүй яах вэ? Хүүг ирээд явтал салаагүй юм шиг байж ийл та энэ чинь. Аава, ээжийн тэнэг аашиг уучлж чачтээ. Үгүй яах вэ? Уучлж болно л да. Энэ тэгээд энэ ээжигээ хараад өөрөө тэнэг зан гаргаад байна шүү дээ. Ээжээ, аав таны анхны хайр штэ. Болцсон гээд байна. Ээжээ. За ирээ. Одоо хүйдээ бид ингээд гадны үш ингээд байж юм юу одоо яах вэ? Тэгээд халаад малаад нь хаанагаа илээд марцсан. Одоо баларч юм а нэрээ. Хурдлаарай жовтаа чи. Энийг өмсөөчдөг. Я я я я я. Бушуулаач тэ ирээд тэрврээч тэ. Үгүй тэрврээд өгөөч. За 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 за. Миний юм хүү чи ямар том болов дээ. Ээ, иви иви хүүгээ харсан чи ямар сайхан юм бэ чи. Сайн байцгаана уу? Сайн сайн. Энэ мах өвөө гэсэн. Оо аав нав аав нав миний хөө. За ээ хөрх ямар сайн. Энэ дотор цагаан идэ байгаа. Өө зайлын ичийг оруулъя. За ээж хичээл хийсэн. За ингээд сайхан амьдраад ээжтэй. Вау! Яна! Аава ээж! Яасан бэ? Юу амд юу байгаа юм бэ? Ой! Гэхдээ миний хүү чи тамхи татдаг болоо юу та? Харин тий. Ой! Үгүй аваач. Аваад ирээч яана. Яаж юм бэ чи миний хүү? За миний хүү ингэж болохгүй. Аав ээж дээр ирсэн хүүхд чи ингэж тамхи татаж болдгоо байхгүй да энэ чинь. Тэ миний хүү чи нэрээ ямар том болов вэ? Ханагаа аав юм уу хаа хүү? Ханагаа дэрээ. Нээлги нээлги ээжийн сайхан үр нь хаанагаад байна. Аавын сайхан үр нь хаанагаад байгаа юм. Миний хүн хаана юм чинь? Хаана нэ? Яадаг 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 дээр яадаг аавын хүн хаана? Ой энд байна. Та хоёр чи сохорч юу солиорч юу? За. Сайхан миний хүү чи. Өө сайн уу миний хүү? За. Өлсөөд бий. Өө тий. Оо хоол. Одоо хоол хийстэй. Хоол хийн. Аав ээж ингээл хамтдаа хоол хийсэн ч хамтдаа цай чанс хамтдаа сайхан байгаа миний хөө. Тий. Ингээл яваад байгаа шүү. Яваад байгаа шүү дээ. Явъя ханаа. Тий. Хүн чи өөдлөхөөрөө нэгэндээ уусдаг гэдэг яг ингээл явж байгаа. Яг хэлээж юу. Оо ээж өөр ямар гоё юм бэ? За одоо ингээл гэр бүлэрээ нэг хад жаргалтай амьдран да. Хүүе мүдүүгээ ямар их санаа вэ? Жохон байхад нь тэрвэл өмсөл, үнэрлэл ямар гоё үнэртэй байсан гэж юу. Ганц үнэрлэлчий да. Ястай сайхан сандсан байна штэ. Миний төвсөнд орчих. Тэгээд хоёлаа хотын гудамжаар зугаалъя. Далчихнаа дэлгүй шсэн. Яаси? Ээж аав хоёр ягаас алсан. Яна мэдсэн юм уу? Юу мэдсэн юм? Мэдрэл мутан байгаа юу? Та юу хийжсэн? Өө хичиж яах вэ байжлээс л та. Байжлээс гэж зав гаруул тэнэ завсар гаруул идэлээ. Зай гараад баранд очиод байгаа яа дий. Хөө яна хичин бар мар мэдхгүй. Үгүй бар мэдгүй. Би таны мэдгүй санаа юу? Та энийг Facebook зөгөөдөр таны бааранд авсан далжигсан зураг нь олдоор юм байдаг ээ. Бар мэдсэн юм. Хүй мэж яах гэдэг. Очих гэж басаад яаш. Хүүхэд болгон математик чадахгүй. Ирээдүйд эцэг бол яста санаа сохор бол заяа сохор гэж чамааг л хэлэх баг. Хизээ вэ? Юу вэ? Балтаа ахын санаа заяа хоёр сохорчоо юу? Чи би зүйрлэж яриад байна шүү дээ. Зүүргүй яриач ин чинь. Оо мөнгө маань хэлээ. За сайн уу магна. Сайн юу вэ? За сайн санаа гаргаж ээж бай. Та чи намайг хот яваад өгөхөр эзгүүдийг өвөөг юм нэргэд тойрж байгаарай да. Хаагуур нь Юу гэнэ? Хаагуур нь Салтаа гарна. Би багтах юм болоо Энэ ямар ядаргаатай юм. Ингэж яриад байгаа хүнтэй. За юм бэлдсэн үү? За өвөө нь гарч нэг хоньны магсах бэлдээ. За. Заяа. За. Ястаа нэг тэмээ гэхээр ямаа гэж байгаа юм да. За болоорой өвгөн минь. Та өтөө тэрүүнээс хизээч ямаа тэмээний тухай яриаггүй шүү. Ястаа элжигний чихэнд атал хийсэн сэгсрэн ус хийсэн сэгсрэн. Тийм алтаан байна. Танаа өвгнийг явуулахаар нэр авч өгөх юм аа. За одоо гүшээ аваар бит ингэж хамаагүй тоглож байгаа чи. Хөөш. За хот явлаа шүү дээ. Гоё юм аа. Ээж аавтайгаа уулзсан гэр сэтгэл хөдлөөд байгаа. Гичтэй жилийн дээр очир гэ боддоо. Тэр Улаанбаатар гот чинь вогоон гэдэг юм байдаг л байх та. Үгүй чи нэг насаараа вогоо ярьлаа. Нэг вогоон цууж үтчээл өгөх юмсан гэд дандаа л бодох юм. Нэг хямдхан мөрөөдөлтэй амьд шүү нэр. Тэр зах дээр нь ёстой юм болгон байдаг гэсэн тий. Тий гэсэн. Нохоо битүү түрээ ногоо хурганы ястаас усан цугаараа байдаг гэсэн шүү дээ. Тэр хоёр нь яагаад байдгүй юм бол Би яаж мэдх юм бэ? Хөөш. А? Би болдгсон бол тэр Улаанбаатар гот руу очиад тэр захаар нь орж үзээд бүх гоц унраа солиод нэг өстөлнгээ засуучаад энэ муу засаг дарга цэвлийн үг дээр нэг охинд нь харагдаг явах юмсан гэж бодох юм. Хамт явах уу? Надад даанч мөнгө байхгүй. Зардлыг би гаргая. Нэр нү? Хандаа явчихад ирнэ. Чи нэр тогтоогүй үз? Би тэн дудах юм биш хоёлээ. Хөөш. А? Намайг нэр нь засаг дарга боож гинэ. Яасан? Сургуулийн захиргаач боож гин. За. Чи өнөөдөр хэдэн настай вэ? Би 12. Би 25. Тэгэхээр сургуулийн захиргаа чи өдөрг нэг ангид гिचнэн жил байлгаж гин. Намайг нэр олон жил удирдах гин да. Хэрвээ намайг 7 дугаар ангид орчих юм бол аа засаг дарга намайг сумын төвийн гачгаараа авна гэсэн шүү дээ. 6 дугаар ангид үү? Тий. За ингээд нялх багт нь өсгөсөн ганц ачига аав ээж рүү явуулах хэвээр. Хүний хүүхэд авч багт нь өсгөнө гэдэг чи хайта нас дээр гарч хог юм да. Оо магна их. За Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Сайн юу байна та? Тайван дөө сайхан зусалж гин үү? Аа? Сайхан зусалж гин үү? Юу зусалж гин үү гэж? Юу гэдэг? Сайхан зусаж байна уу гэдэг нь шүү дээ. Би мэдхгүй дандаа зусалж гин үү гэж яваад байгаа шүү дээ. Хүмүүч гэсэн урдаас хариулахаар зусалж айл гэдэг ах шиг байдیں۔ Буруу дуулаад идэв. Мөг сайхан Улаанбаатар явах гэж байгаа гэсэн үү? Харин тийм ээ. Ямар гоё юм бэ? Хэн нь Улаанбаатар хотод очиж үзээд хэн энэ жалгандаа насыг ордсон бол доо. Нэг Улаанбаатар яваад үтчихээсээ ингэ дандаа л бодох юм. Хүний хүүхэд хөрөнгөөртэй гэж хэлдэг. Өө зайлуулаа. Тэгээд эмчилгээнд явж байгаа мó? Юу яриад байгаа юм? Бөөр нь хүрэнцсэн юм уу? Чи чинь ямар хаашаа юм бэ чи? Тэжээсэн бяруу тэрийг эвдэнэ гэж. Та энэ болж байна тах. Танаа хэдэн бяруунууд яг ингэх гээд байсан. Ямар тэргийг чи эвдсэн? Чи чи юу яриад байгаа юм? Би чи зүйрлж яриад байна шүү дээ. Гэхдээ зүүргүй яриач. Чи. Би ч гэсэн зүүрлж ярьж чадна шүү дээ. За яа. Нас дээр гарлаа. Та ингэж явж байгаад мөсөн дээр мөнгө аяг болвол яана? Наадах чинь зүйр үг биш. Онсог. Юугаараа ялгаатай байна? Нэг нь таадаг, нэг нь зүйрлдгээрээ. Оо. За та би юу удааж те тэгэл өнгөрөөд өгтөө. Та чи хөл гар чи эрүү саруул байгаа дээр алхаж яваач. Өнгөрч явж яах гээд байгаа юм? Үгүй чи жам ёсороо тэнгэр өдөө явдгийг байгаа үст. Ваа, энэ үгэн бас далавчтай болчлаа гинэ энэ. Сайхан залах юм а та нэрэ. Гэж нэр ястаа нэг. Эт насны хөгшөнд ингээд ганцаараа үлдэх нь байна шүү дээ. Яана энэ үгэн бас бүхс настай байх уу? Тэгээ таныг өгөхөд 70 настай бүхстэй өгөө. Сайхан авч ийна өө нэрэ.